За Д парламент төсөл хэрэгжснээр ард түмний засаглах эрх хангагдаж жинхэнэ арчилсан ард түмтэйгээ зөвлөлддөг парламентийн төгөл төршил төлөвшил бодитоор хэрэгжнэ. Энэ бол өөрөөрлөв жинхэнэ ард түмний засаглахыг хангасан буюу арчилсан ард түмтэйгээ зөвлөлдөж тунгаасан ийм боломжийг олгож байгаа захим систем юм байнамаа. Парламентийн хөгжлийн түүхэнд маань саяны дурдсан энэ парламентийн хөгжлийн 30 жилийн түүхэнд интернет 25 жилийн түүхэнд бол бас олон сайн муу туршлага байсан. Жишээлбэл одоо төгөлдөр хуурдна гэдэг практик байсан. Төгөлдөр хуурдна гэдэг бол нэг гишүүн олон гишүүний конопыг дарж хууль баталдаг ийм гаж үзэгдэл байсныг бид залруулсан. Өөрөлд одоо саяхныг хүртэл энэ парламентийн гишүүд бивийнхаа эзгүй конопыг дараад ингээ хууль баталж байгаа ийм жишээ бол түгээмэл байсан. 39 гишүүн биш цөөхөн 7-8 гишүүн суужгаад хууль баталж байгаа ийм парламент бол ийм парламентийн хилцүүлгийн практик байсан нь бол одоо бод үнэн байдал юм аа. Тэгвэл энэнийг бид одоо залруулсан. Зөвхөн хурууны хээгээрээ буюу биеийн давтагдшгүй өгдлөөр хурууны хээгээрээ эрдэд бүртгүүлнэ. Санал хураалтад оролцсон цагаа бүртгүүлдэг. Ийм захин шин систем шилжсэн. Ингэснээрээ бол одоо парламент хоцрогдлогүй парламент болсон. Парламентийн хоцролт дунджаар 50 минут байсан. Заримдаа 2 цаг хүртэл парламент хоцорж эхэлж байсан практик байсан.
Тэгвэл одоо манай парламент, манай улсын хурлууд хоцрогдлого загтаа эхэлдэг парламент бол. Хурууны хээ, биеийн давтагдшгүй өгдөл, зам уу одоо интернет захим шилжилтийн захим парламентын нэг олтол ингэж хэрэгцсэн юм аа. Энэ цаг хоримтлтыг одоо парламентыг жишг болгож хэрэгжүүлэх нь энэ дараагийн шат бол энэ ди парламент юм. Ард түмний хорлцоог бодиттой хангах. Одоо ард иргэд бол ард иргэдтэйгээ сонгогчтойгоо парламентын гишүүд шууд харьцах юм болцоо нэгдэж байна. Ер нь манай энэ захин парламентыг хэрэгжүүлэхэд бид бас энэ аваа захин бодлогын байнгын хороогоо байгуулсан. Энэ шинээр байгуулсан энэ байнгын хороо бол 5 хуулийг одоо шинчлэн батлуулад байна. Энэ бол одоо захим гарын үсгийн тухай хууль. Энэ бол захим гарын үсэг бол бас шинэ боломжийг олгоно. За кибер аюулгүй байдлын тухай хууль. Хүүхний мэдээллийг хамгаалах тухай хууль, нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль, за виртуал хөрөнгийн үйлчлэг үзүүлэгчийн тухай хуулиудыг энэ нова захин бодлогын байнгын хороо маань баталсан. За манай энэ захим шилжил, захим парламентын бас нэг төсөл бол одоо нэг жишээл бол энэ Монгол улсын 3 сая 415,409 иргэнээ одоо төлөөлж хууль батлах энэ ажлыг хууль тогтоох үүсгэж арчилсан парламент гэж нэрлэж байгаа. Нэг гишүүн 44,800 иргэнийг сонгогчийг төлөөлж байгаа. 1990 онд энэ таа бол 2 дахин бага байсан билээ. За энэ цар тахал болон нийгмийн сүлжээ, сошиал медиа, энэ интернетийн орчин үед бол бас нэгсэндээ гишүүн сонгогч хоёрын хооронд бол нэг хан хэрэм босчод байгаа нь бод түүн байдлыг. Дуу хоолой иргэд сонгогчд хөргмээр байдаг. Гэтэл энэ маань бүх хууль тогтоомж дээр тусглаа олох боломж хязгаарлагдмал байдаг. Тэг энэ хан хэрэм бол олон зузаарад байна гэж иргэд сонгогчд маань шүүмжилж байна. Тэгвэл энэ хан хэрмийг яаж нураах вэ? Энэ хан хэрмийг нурааж байгаа шийдэл бол ди парламент төсөл юм аа. Ди парламент төсөл. Ди парламент төсөл хэрэгжснээрээ бид гар утсандаа таны алганд хууль тогтоох үйл ажиллагааг авчирж байна. Энийг бол алганд багтсан эх орон гэж үндсэн хуулийг чимэдгүй хэлсэн байдаг бол энэ үндсэн хуулийн дагуу хууль тогтоох бүх үйл ажиллагаа таны алганд гарт ирж байна. Ийм учраас ди парламентыг таны төлөө тантай хамт захин парламент гэж бид нэрлэж байгаа маа. Таны төлөө тантай хамт хууль тогтоох арчилсан захин парламентын төслийн нээлтийн үйл ажиллагааг өнөөдөр эхлүүлж байна. Энэ бол веб аппликейшн хосолсон захим систем юм. Ард иргэд олон түмэн маань парламентын үйл ажиллагааг шилэн болгоо зохисхгүй өөртөө дотор нь оролцож санал бодлоо илэрхийлж ард түмний хүсэл зоригийг тусгасан хууль тогтоомж батлах шинэ боломжийг захин парламент буюу ди парламент төсөл олгож байна. За одоо ингээд энэ захин парламентынхаа үйл ажиллагаатай бодиттойгоор танилццгаая. Ди парламент. Захин ардчилсан зөвлөлдөх ди парламент. Digital, democratic and deliberative parliament. Энэхүү цахим системээр дамжин парламентын хууль тогтоох үйл ажиллагаа таны гарт, таны гэрт, таны гар утсан дээр шууд очих болно. Хуулийн төсөлд иргэдийн оролцоог хангана. D-Parliament. Таны төлөө тантай хамт. Thank you.
Thank you.
Ди парламент таны төлөө тантай хамт. Цахим системээр дамжуулан иргэд улсын хурал өргөдөл гомдол гарах боломжтой. Ди парламент ил тод үртэмчтэй. Чи дэд би ч өөр инженер хүн.
инженертэй холбогдлолтой хууль тогтоомжтой хэрэг чинь одоо хуульч хүмүүс бол бас яг тухайн нөхцөл байдал мэрэгжлийн онцлогийг бас мэдэхгүй байж болно. Жишээлбэл эмч хүн бол тий. За энэ дээр ингэсэн шүү. Өмнөх хуулийн дээр нэг ийм алдаа юм уу эсвэл яг ийм бас болохгүй байсан шүү гэдэг дээр дөрвөлж урчил сандаа хэлж байгаагаар маш том даваа талтай. Яг хурлын дарга хол өөрөө бидрийг одоо ирсэн зочдөг өдрөдөөд санал асуулгуудад яг ингээ бичлэн бидрийг оролцууллаа л да. За тэр санал асуулгууд бол яг хүснээрээ өөрсдийнхөө саналыг өгөө. За дэмжичин дэмжихгүй байх, мэдхгүй байх ч гэдэг юм уу те. А одоо өөрсдөө яг демократик буюу нарчилсан хэлбэрээр өөрсдөө санал асуулгад оролцож байгаа нь их таалагдлаа. Хэрэглээний хувьд бол маш хурдтай юм байна. Яг л нөгөө саналаа гөнгөөд шууд санал нь орж ирдэг юм байна. Тэгээд цаа яг хурлын доор бас харууллаа. Тэгээд ер нь бол аягүй хэлбэр хурдан шуурхаа маш амархан санагдлаа. Цаашдаа бол байнга одоо энэ аппликейшнийг ашиглана гэж бодож байна. Улсын хурлаас баримтлаж байгаа гол одоо баримтлаж байгаа бодлого бол ялангуяа энэ хүнд суртал альваа одоо юу гэдэг нь хин нэгэн албан тушаалтнаас үл хамааран төрийнхөө үйлчлэгийг цаг хугацаа орон зай тодорхой одоо зардал багтаагаар одоо хөргөх ямар одоо арга хэлбэр вэ гэдэг бол яалтчгүй энэ цахим шилжилтийн одоо бодлого байгаа. Тодорхой бүх юм ойлгомжтой шээ. Ерөөсөө л яг л хэрэглээний бүх заалтууд бүгд байж байна. Орох нөхцөл бол бүгд тэрий ойлгомжтой санал өгөх төрөлтүүд бүгд байж байна. Маш амар байна. Онцлог хүний эрх тэгэл одоо бүх юмнууд байж байна. Одоо боловсрол, эрүүл мэнд бүх заалтуудыг тодорхой хийж байна. Одоо хэлэхэд бол ерөөсөө мэдээллийн энэ маш чөлөөтэй зоныг үүсгэж байгаа одоо баярлалаа гэж тагж хэлмээр байна.